Сэ. Сайхан амарсан уу? Сайхан амарсан. За тэгэхээр найзууд өнөөдөр бүгдээрээ хоолны ширээний ард ярьдаггүй учрыг мэдэж авцгаая. Хөө. Хоолны ширээний ард ярихд бас өчр байдаг үргүй. Байдаг. Тэглгүй яг уу төдүүлээ. Бүгэл зүйл өчртэй шүү дээ. Тэгэхээр хүүхдүүдээ зургийг ажиглаарай. Зурган дээр хүүхдүүд юу хийж байна? Хоёр хүүхдүүд хүүхдүүд чангаар ярьж болдох газар бас ярьж болдоггүй зүйл гэж байдаг. Тэгэхээр та нар хаан хизээ чанга ярьж болдоггүй. Гадаа байхдаа чанга ярьж болдог. Зүйтэй. Гадаа байвал бас чанга ярьж болно. Бас багш нь асуулт асуувал багшийнхаа асуулт нь чанга хариулна. Тийм ээ хүүхдүүдээ? Тийм. Хөө, тэгээ ягаараа хаалны ширээний ард чанга ярьж болдоггүй. Хүүхдүүдээ хоолын ширээний ард чанга ярих нь зөв буруу юу? Буруу. Төдөөлөө чи сайн сонс. Хоол идэж байхдаа ярих юм бол бүдүүл соёлгүй хүүхдийн зан. Яагаад гэвэл биднийг ярихад бидний амнаас маш олон дооны шүлс үсэрнэ. Харин тэр шүлсэн чинь яан зүрийн нян бактери байна шүү дээ. Тэгэхээр соёлтой бас эрүүл байдлыг эрхэмлдэг, эрүүл мэндэ хамгаалдаг сайн хүүхдүүд хизээж хоолны ширээний ард ярихгүй. Түүнээс гадна хоолоо идэхдээ анхааралтай маш сайн зажилж баяр хөөртэй идэх юм бол хоолны шингэж сайжирч бид нэр өндөр том болно шүү дээ. Тэгэхээр хоол идэж байхдаа хүн зөвхөн хоолоо л анхаарч баяр хөөртэй идэх гэсэн үг. Ойлгосноо дүндүүлээ. Хөө ойлголоо. Тэгэхээр байна шүү дээ. Бати. Ээжийнхаа аавынхаа хийж өгсөн хоолыг бас тогооч багшийнхаа хийсэн хоолыг анхааралтай сайн ажиллаж баяр хөөртэй идэх юм бол том болох юм байна. Тийм үү? Тийм. Түүнээс гадна хоолны ширээний ард ярвал шүүс үсрээд шүүсээр дамжиж нянгууд бусдынхаа аяг руу ордог юм байна гэж ойлголоо. Зөв үү хүүхдүүд ээ? Зөв. Зөв дүндүүлээ. Маш сайн. Тэгэхээр найзуудаа бүгдээрээ соёлтой боловсон сайн хүүхдүүдийн дараагийн дүрмийг гаргаж ирээ найзуудаа. Ямар дүрэн байж болох вэ хүүхдүүд ээ? Сайн хүүхдүүд хоолоо идэхдээ ярихгүйгээр идэн. Хөө зүйтэй. Тэгэхээр бүгдээрээ дахиад хамтраад хэлье. Сайн хүүхдүүд хоолоо идэхдээ ярихгүй амтархан иддэг. Зөв хүүхдүүд ээ? Зөв. За, баярлалаа найзуудаа. Дараагийн Монголын шинэ өглөө хөтөлбөрийн цаг хугацаанд дахин уулзлаа түр. Баяртай найзуудаа. Баяртай. Баяртай.